За сайн байцгаана уу цагтай өнөөдөр та бүхэнд энэ хүү Firewatch-ийн эхнийх ангийг хөрөх гэж байна. За тэгээд Firewatch-ийн яадаг тулам ямар зоригтойг нь бол би мэдэхгүй. Гэхдээ нэрнээс нь зөвлөх гал хамгаалагч гэж юм уу? Зак. Нэг баар дуурайт. За би жагараа. Next зон 75 гэнэ үү? Юу си Julia, чи Julia гарч ийн. Яа, аа, сайн дэг дарах хэрэгтэй. Чи согтуу байна. Оо, lift. Яа, энэ цааш гарах settings. Чиний юм бүгд тавьчих. За чарэ. Субтайтл гэсэн юм биш нөгөө. За субтайлтай тавьчих. Сэн нөгөө хайтлаг юм юу нэг хаагмал. Юм уу дээ нөгөө апартмент скул яс яс. Амдрал атж байгаатай. Амдрал бол сайхан чүгэл болдохоо гэнэ үү. Мууч амсэнгөө. За гэм гэм дээр нөгөө шалцалгуу. 1970 юу тагт дээ дээ. Тэр лаалгас явч ойлгоорой. Вау. Хостлаа тацруу штт. Йоо, за. Тэ нэг юм хугацаа байгаа юм байна. Скриншот авч димлээ. За. Хостлаа тац гоё тоглоом штт. Я так пасы тоглоом байна. Сайн нэг сэвэл зүгээр талчи. Тиймэрхүү юмуд гараад чи нэг хэрэггүй баг. Стлаг залв шүү дээ. Хайчих юм бол за ийшгэл явах. Хост. Ямар гоё байгальт юм. Зүүн байгальт. Яг ингээл нэг ойгоор явахаар юм байдаг та. Надаа 100-ыг сарагдуулж байна. Одоо өссөн боллоо. Одоо 4 сар. 5-6 сар хэлсэн яг юм байна. Суул ухаан да. Хоо бог. Та манай айдл нэг амтны мөгийг тахаа байхгүй яхаа хаяаг дахаа явчихдаг. Аа нэг удаа нэг удаа би нэг хийсэн юм. Санаа хэр мэрэм туул юм бол байгаа. Distrust is sleep like robot in front. Put your butt chair in front. За чулуун дээр унтчих гэж хэлээдсэн. Мөнхсэн зөв нэгсэн яс яс. Юлиас Франц, Австрал. Юлиа гэж өн Австрал гэдэг. Чи юу нэг авсан? Би юу авсан? Битиг үтгээд ба цаа юу. Хаа юу итер? Enter the look. Enter the lookout tower. Атхыг авдаг тав урлагаар гинэ. Стан цэвэн зургалт толом штт. За тэр нөгөө Minecraft-ны хэсэг хаанаас атгааг асууад байсан. Яг бид хийж байгаа tutorial юм уншлах юм. Турнант тав гинэ. Генератор нь тасалаа. Map гинэ. Cookbook National Parks. Water Jack. А юу зүг үзтий намайг. Аа хаяагаар. Уцна нөгөөч шít. Заа нэг яг өнөөдөр сонгох юм байна. Энэ бол Хенри байна. Та намайг Дилали гэдэг. Та нэг уцаар ирсэн юм байна л. Заначи юу вэ? Амагшгүй.
За хүмүүс л асуулт хэлэхтэй. На чи юу болж байна гэсэн? Чамтай юу болж байна? Оо, стен гад мат юу зүүн зургтээ. Та би онтой чадгүй. Өөрт. Тэглгүй яах вэ? You are appealing. Оо, цагтай юм байна. Айгу хоншсон юм байна. За. Заа, сайхан мраарам амраар хэлдэг мэргэлэн. Нэг төдөр. Нэг өдрөөр явдаг тоглоом. За би нэг учрыг нь ойлгохгүй байна тоглоомны. За Хенри өдрийн өглөөний минь. За уучлаарай би унтсан байлээ. Хөөх яасан 50 байна. Чи ч одоо бүр 14 цаг унтсан тийм үү? Тийм ээ бурхан минь. Юу 6. О яна. Бунаа. Гэтэ ч одоо бас цаа одоогээс ажилтаа орлоо. Хүн 14 онд энэ гүрэнг тим гал мал хайдаг гэсэн гинэ. Юу вэ? Танаа магаар л гээс. Аа бахан минь. Чиний хараа гарч ийн үү? Сэлүт гинэ үү? Аль зүгт юм бэ? Чи нэг зүйл олоо. Аа, мадагаа яахгүй байна. Тэнд балан юм хаана? Ой, юу дуусна сан? Аа, тэр шин. Танаас чист гал гаргах маш их юутэй. За. Find drop and catch box. Зак. Миний хайрцаг яасан ч нүг юм яриалаа. Юу гэсэн юм бэ яа? Так тийм ерөнхийд бол энэ ярьж байгааг сайн сонсохгүй ойлгохгүй юм бэ. Ослайт гаргацсан шүү дээ. За тийч байна.
хэдүүлээ. Аа, за 1 2 3 Оо. Олсын аваад Hey, wrong. Hey, man. Guy couldn't take it, so I locked up his lock. Zack. Close. Two fucks. Fuck. One shot. Яа гүт кана баг. Айга гүйлт аж. За энэ жоохон юу юм шиг байна. Open world юм шиг байна. Нарай sandbox биш баг. Open world гэдэг бол чөлөөт явж болно. Sandbox гэнэ бол ойр очилгоонуудыг өөрчлөх бол гэхдээ Minecraft төрөл тоглоом хэлнэ. Jonesy Lake, Rapid River. Zai shi nek tuti. Zati gait, yinri tol pichli gai gwees noo chun. Tilo al jagdo moh chun la. Zai nagi indian o dina gazir gheesan gain. Ядрат би энэ Америк зүгчгэрс ойлгохгүй. Journey Lake 3. Ну аль хэвгүй жолт юм бэ? Өнгөсөн зон? Ёй. Ёй. Он чинь очлоо штэ. Нүгэст хүмүүс дарагдаж өгсөн мэн да. Дэш гарай л да. Ой, гайгүй. Ой, энэ ямар зовлонтой тоглоом бай. Ой. Би ядарч уу яа. Хүндэж байгаа ч юм уу гэмэлч. Сайхан амраарай.
хаа намрах юм бэ? Намрах газар болтгүй гэж. Амаа чи чарах чинь гэж бодоё юу? За мэдхгүй амтгийн тоглом учраа надад ойлгохгүй. Тэд воо. Аа энэ газрыг би мэднэ. Аа юу хийц юм бэ эднэр ч удаа. Хашм хүүхдүүдтэй. Тэгээд энэ согт байгаа юм бэ? За одоо буцаад нөгөө юу л гоё явна. За энэ бүхэд л асуудал шийдэл тоглоом байна. За эхнийх асуудлыг яаж шийдэж ирэх боллоо? Энэ гөрөхөн зүг баха. Би өчтөр согт байсан. Тэгээ энэ ажилтгаа учирсан. За энэ замаар явж болох юм гэдэг. Аа, бара. Тэгэхээр. Тэгэхээр хурд ярина. Ака миний нөгөө нэг юу наа нэна. Close close friends. Оо, бара орлоо. Та би шөнийн цагаар ингэж яаж явж үзээгүй. Гадаа. Аа тийш гарэл та юу юм бэ одоо? Зөвхөн чинь үр дээш гарах юм уу? За тийм байна. Оо, тэр нар марэсгүй явт. За, шүнтө учрах юм гэхээр би бол зөвлөв явж гэнэ гэж бодож байна оройо. Ямар нэгэн наста очих чигээр би зөвлөв чинь аа л гэсэн үг. Ээ, яа, би чинь тарга биш юм шиг байна. Сайн нэг нэг надруу гарч ирэх тусгаад исэн хайч. Яа, нэст. Би шинтэй очиж гинэ аа гэхээр юм л зүг явж гинэ аа гэсэн үг. Аа ятга би сая. Жогн. Өөр тоглоом майн. Өөр тоглоом тоглож байсан. За тэгээ тэрэн дээр болох уу? Ийшээ биш юм шиг байна.
За энийг манай үстэ дэглүүлч энэ дөөч. Би яг зүг явж байгаа хаа. Хөө. Оо, тийм ээ, тийм ээ. Сая ямар манай лонг очив бас. Цац. Так. Надад олж байгаа таалагдчих эхэлж шүү. Миний гэр юу болчих вэ? Миний нөгөө юу гэнэ? Йоо, тийш очих нь гэвэлээ. За нөгөө нэг хин гэсэн гэж боддгийн гэсэн нөгөө нэг саяны цогцолсон идэ охтууд нохаа гэж бодсон чинь хин нэг өөний хэсэгт би их таа итгэхгүй байна аа. Сэтгэхүүн үн чи гал малын цогцол бол хэлж өгч чаа. Энэ аль жоон цэгцлээд их. Одоо яг гэж байна. За, за, заагийн хүн ихнийхээ авчлыг өндөрлүүлье. Тавхан таалагдсан бол лайк, шеэр, үлэн сабскрайб дараарай гэж үсэй. За тэгээд таалагтааг үзүүлэвэл доор коммент бичээрэй. Заг тэгээд дараа чанга дээр одоо энэ ац хингснийх мэдэх баха. Peace.